За, баярлалаа. Тэгэхээр хүний эрхийн төлөв байдлын 24 дахь илтгэлийг хүний эрхийн үндэсний комиссоос судалгаа, тайлан, хяналт шинжилгээ, үнэлгээ, за бас гомдлон мэдээлэл дүгнэлтэнд тулгуурлаад 6 үндсэн бүлэг дээр оруулж ирж байна. Тэгээ би бол бодоол байгаа юм л да. Аливаа зүйл ухаалаг хил хязгаартай байх тухай ойлголт. Ер нь хүний эрхийг хангах гэдэг юм уу? Хүний эрх эрх чөлөөг эдлүүлэх чиглэл дээр төр хийгээд төрийн зохих эрх мэдэлтэнгүүд хүлээсэн үүргээ хэрхэн хангаж байгаа вэ гэдэг асуудал байгаа юм. За, энийг бол бид зохицуулж болно. Тийм учраас танайх магадгүй энэ илтгэл дотроо тэр тодорхой институцүүдэд зөвлөмж өгөх хэрэгтэй шүү дээ. Их хуралд нь, засгийн газарт нь, тэр хууль хяналтын байгууллагуудад нь зөвлөмжөө тэгж гаргасан нь дээр байх гэж. Би бол энэ талаас нь хараад байна. Нэгэнт одоо ямар илтгэлийг дагуулад гаргах шийдлээ одоо тодорхойлоход ямар нэгэн зөрчил үүсэхгүй шүү дээ. Энэ чинь нэгэнтээ судалгаа бүх юм нь хийгдээд тайлан гараад ирж байгаа учраас ингэвэл хэдүүлээ амь орох нь дээр юм уу гэж. Энэ талаасаа нэг хармаар байна гэж. Хоёр дахь зүйл, үгүй энэ хүнээр хүн хийдэг, хүн төлөвшүүлдэг тэр өвгөдийнхөө өв соёлыг энэ цагийн эрх зүйтэйгээ хүний эрхтэйг яаж холбох юм бэ? Ер нь магадгүй энэ чинь их дутагдсан байж мэднэ шүү. Хүүхдийн хүмүүжил төлөвшлийн тухай ярихаар зэрэг манай боловсролын салбарынхан юу гэж байсан бэхээр зэрэг сургалтын хөтөлбөрийн агуулгад байгаа юм гэж ярьцгаагаад хүүхдийн хүмүүжил төлөвшлийн асуудлыг үндсэндээ орхигдуулсан байхгүй юу? Тэр бүхэл бүтэн үе өнөөдөр нэлээн тийм нас бие гүйцэж амьдрал ахуй руу хөл тавьж орж ирж байгаа. Энийг дагаад байдал бас тийм амаргүй байж мэднэ шүү. Тийм учраас цаашид бас энэ юмнуудаа нэлээн сайн улс суурьтай дүн шинжилгээ хийж энэ чиглэл дээр үнэхээр алдаа бидэнд байгаа юм бол засах чиглэлээр нь юм хийх ёстой. Би бол энэ талаас нь л бодоод байдаг. Ер нь өнөөдрийн хүүхдүүд ирээдүйн эцэг эхчүүд шүү дээ. Тэгээ бид хэд чинь одоо заримдаа учиргүй нэг талаадаа савх юм байна шүү дээ. Төрүүлээд өсгөчихсөн эцэг эхээс нь хүүхдийг хамгаалах гэж оролддог тэр юмнууд хамаагүй их гаргаж ирэх юм. Зарим нь мэдээлэл олж авах эрхийн тухай ярих юм. Зарим нь мэдээлэл түгээх эрхийн тухай ярих юм. Үгүй тэр дотор явж байгаа мэдээлэл дотор чинь яг нарийндаа хүний төлөвшөлттэй холбоотой мэдээлэл байгаа юм уу? Магадгүй хүний оюун санааг гэмтээж мэдэхээр мэдээлэл нь давамгайлчгаад яваад байгаа байхгүй юу? Тэгвэл одоо энийг засах ёстой шүү дээ. Одоо энэ өргөн нэвтрүүлэг гэдэг юм уу? Энэ олон сувгуудаа хар. Юу явж гин тэнд? Гадны улс орнуудын бэлтгэжсэн контентууд мэдээлэл урсж шүү дээ. Тэгэхээр бид туурга тусгаар үндэстэн байгаа өөрсдийнхөө иргэдийг бэлдэн төлөвшүүлнэ, эх орныхоо төлөө хөгжил цэцэглэлтэнд нь хувь нэмрийг оруулгана л гэж бодож байгаа бол ёстой өнөө кодлолт гэдэг юм а ярих ёстой. Монгол хүн гэж ийм хүн байх ёстой. Энэ хүнийг төлөвшүүлэхэд боловсролын сургалтын хөтөлбөр талдаа ч ийм л юм байх ёстой. Мэдээллийн технологи талдаа явах урсгалынх нь контент ч ийм л юм байх ёстой. Өрх гэр талдаа ч гэсэн тэр хүнийг тэр За, Бачаргал гишүүнд 1 минут нэмж өгье. Ойртуулдаг юм нь ийм л юм байх ёстой гэдэг талаас харах ёстой. Тэрнээс ярьснаараа тийм хүн болчдөг юм байхгүй шүү дээ. Яг үнэнийг хэлэхэд. Тэгэхээр энэ талаасаа би бол судалгааны имийг ер нь нэг жоох өргөжүүлмээр байна. Би бол энэ талаас нь хараад байгаа. За, гурав дахь миний хэлчихмээр байгаа санаа. Хууль тогтоомжууд элдэв болсон юмнуудыг сүрхий засварлан мөнгөтэй нэг тийм урсгал руу орчихлоо хэдүүлээ. Энэ эрх зүй тэрийг төлөвшүүлээд бас нийгмээрээ нэг тийм тогтцсон ойлголт юм руу явцсан байхгүй юу. Гэтэл одоо өнөөхийг нь эвдээд бужигнуулаад эхэллээ. Дандаа энэ сонгуультай холбоотой юм дээр их гардаг болчихлоо. Сонгууль гэдэг бол хэдэн баримталдаг том зарчим бий. Тэрийг дагах ёстой. Дагуулад. Улс үндэстэн өөрийнхөө онцлог тэр юмн дээрээ тулгуурлаж түүнийг. За, үг хэллээ. Хүрэлбаатарын Булгантуяа гишүүн асуулт.